Миний ажил лам гэдэг Цэлмэг дижитал сургуульд сурдаг. За, би Андре академик гэрэт модель 5 дугаар анги, одоо 6 дугаар ангид орно. Нээлттэй Монгол наадамд би 2 дахь жилдээ оролцож байна. Өмнө жил би оролцсон, энэ жил оролцсон. За, өмнө жил оролцоод одоо энэ жил оролцсноос яг юу нь гоё байгаа гэхлээр бороотой хамт тэгээд ингээд сэрүүхэн, өмнө жил болохоор аягүй халуун наршаад байсан. Сэрүүгээрээ илүү надад гоё санагдаж байна. Миний энэ ингээ өмссөн байгаа хувцас болохоор манай эмээ ээж А3 хамтран хийсэн. За, тэгээд энэ шанхыг болохоор өөрсдөө материалыг авч хэлхэж хийсэн байгаа. За, энэ малгайг болохоор халах үндэсний малгай гээд дээлийгээ халах үндэснийхаа малгайтай хамтруулж нөгөө гоёлын палааж шиг болгож ингээд нөгөө одоо үеийнхаа загварт ингээд адилхан болгож хамтруулж хийсэн. За, энэ хамцуу нь болохоор илүү сүрлэг, үзэсгэлэн гоёг таниулах гэж ингээд одоо намирсан яваасай, намирч явах нь илүү гоё шүү гэдэг талаас нь ингээд ийм тороор ингээд хамцуу хийж явсан байгаа.